Болцошгүй гамшиг осол аюулт үзэгдлийн үед эмэгтэйчүүдийн үүрэг оролцоог нэмэгдүүлэх хамтын ажиллагааг өргөжүүлэх зорилгоор зохион байгуулж байгаа эмэгтэйчүүдийн манлайлал сургалтад Ховд аймгийн үндэсний аюулгүй байдлыг хангахад тусгайлсан чиг үүрэг бүхий байгууллага төрийн захиргааны болон үйлчилгээний байгууллагаас гадна эмэгтэйчүүдийн төрийн бус байгууллагуудын төлөөллөс бүрдсэн 30 гаруй хүн оролцож байна. Ерөнхийдөө бол гамшигын эрсдлийг бууруулахад бол эмэгтэйчүүдийн үүрэг оролт бол маш чухал байдаг. Энэ бол маш нээлттэйгээр тий мөн ирчүүдээ дэмжиж хамтдаа зүтгэх энд бол бас мөн манлайлалаа оролцох нь чухал байгаа учраас үүнд оролцож байгаа гэж би бол хувьдаа ойлгож байна. Цаашдаа ч гэсэндээ ерөнхийдөө энэ гендерийн асуудлыг бас олон улсын түвшинд мөн хууль эрх зүйн түвшинд бодлогынхаа түвшинд онцгой байдлын түвшинд ч гэсэндээ бас гаргаж ирэх шаардлагатай тулгараад байгаа харагдаж байна эндээс бас. Тэгэхээр Гоён чинь 2018 сургуулийн хүрээнд эмэгтэйчүүдийн манлайлал эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх чиглэлээр ялангуяа гамшигтай тэмцэх гамшигын эрсдлийг бууруулах гамшигын хариу одоо үйлдэл үзүүлэх чиглэлээр эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх ийм одоо сургалтыг давхар оруулсан бол маш одоо нөлөө олсон арга хэмжээ болж байна гэж харж байна. Миний бодлоор бол эмэгтэйчүүд энэ гамшигтай тэмцэх чиглэлээр энэ альваа гамшигын удирдлагын чиглэлээр арга хэмжээ төрөлтөөс нэхсүүлээд сургалт оролцуулаад тийм ээ. Дараах одоо хариу үйлдэл үзүүлэх арга хэмжээнүүдэд байнга оролцож ирсэн. Энэ оролцоог нэмэгдүүл хин чиглэлээр одоо дуу хоолойг нь сонсох тийм ээ. Энэ үйл явц бол их чухал юм а гэж би харж байна. Энэ нь өөрөө цаашлаад маш олон одоо тийм шинэ боломжуудыг эмэгтэйчүүдэд нээж өгч байгаа ийм үйл хэрэг болж байна гэж би. This is the beginning of something even bigger and greater. I have no doubt. Тус сургалтад онцгой байдлын байгууллагаас онцгой байдлын ерөнхий газрын харьяа давтан сургалтаас эргэн заслын төвийн дарга оршиж уран чимэг оролцож байгаа юм. Мөн сургалтын үйл ажиллагаанд Америк нэгдсэн улсын номхон далайн командлалын бодлого зохицуулалт төлөвлөлтийн даргаын дайчилгаа хариуцсан орлогч баргадин генерал Сэвсэн Варислам, Монголын Улаан Загалмаа нийгэмлэгийн ерөнхий нарийн бичгийн дарга Болормаа нар оролцож сургалтанд оролцогчдод амжилт хүсэн харилцан мэдээлэл солилцлоо. Сургалтаар Монголын хууль эрх зүйн орчны талаар болон хүмүүнлэгийн тусламж гамшигын хор уршигыг арилгах үеийн гендерийн асуудлын талаар хилэлцсэн харилцан туршлага солилцож байгаа юм а. Эмэгтэйчүүдийг илүү боловсруулж, илүү дэмжиж, илүү хөгжүүлэх асуудал жохол энэ чиглэлээр Говийн чон дасгал сургалтын үеэр анх удаагаар бид энэ сэдвийг хөндөжээ. Цаашид бид нэр энэ асуудлыг бодлогын төвшөнд дэмжих ёстой. Ялангуяа хүйсийн тэгш байдлыг хангахын зэрэгцээ эмэгтэйчүүдийн манлайлалыг гамшигаас өрчин сэргийлэх бэлэн байдлыг хангах энэ үйл ажиллагаанд хэрхэн оролцох вэ? Энэ талд бол бид анхаарна. Удахгүй Азийн гамшигын эрсдлийг бууруулах асуудлаар сайд нарын хурал болно. Энэ үеэр ч гэсэн гамшигын эрсдлийг бууруулахад эмэгтэйчүүдийн оролцоог яаж дэмжих вэ? Хүүхэд залуучуудын оролцоог яаж дэмжих вэ? Энэ асуудал бас яригдах юм аа. Тэгэхээр манай Ховд аймгийнхан маань илүү их итгэх санаачлаг гаргаж цаг үеийн олсон чухал сэдвээр ярилцж байна. Эмэгтэйчүүдийн манлайлал гэдэг бол өрх гэрийг тэгш хөгжүүлэх асуудал. Эмэгтэйчүүдийг гамшигын эрсдлийг бууруулах үйл ажиллагаанд илүү өргөн хүрээнд мэдлэгтэй, дадлаг, чадвартай болгож, сургаж бэлтгэж оролцуулснараа бид хохирол багтай аливаа гамшигийг давж чадна. Говийн чинь 2018 олон улсын сургалтад дадлаг сургуулийн хүрээнд зохион байгуулагдаж байгаа эрүүл мэндийн байгууллагуудын туршлага солилцох сургалтанд Ховд, Увс, Завхан, Говалта, Баян Өлгий аймагуудын эрүүл мэндийн газрын дарга нар бүсийн онцлогоо эмчилгээний төв, зоон зөвчин судлалын төв, өрхийн эрүүл мэндийн төвийн эрхлэгч эмч сувилагч нар гээд нийт 30 гаруй хүн оролцож байна. Эрүүл мэндийн хийсэн сургалтанд болов одоо дандаа эмнэлгийн ажилтан мэрэгчлэнүүдийг оролцуулж байгаагаар онцлог. Одоо олон хүнийг хамарсан осол гэмтлийн үед одоо ирэмблэн ангилал хийх талаар бид нар энд үзэж байгаа. Ирэмблэн ангилал гэдэг нь одоо тэр олон хүн гэмтсэн хүмүүсээс алинт нь хамгийн түрүүнд яаралтай тосломж үзүүлэх хэрэгтэй байна. Аль нь арай хөнгөн байна гэдгийг ингэж ангиллаг. Тэгээд мөн одоо энэ дэйн талаар ярилцж байгаа асуудлуудын хүрээнд одоо Монголын хүн амд бас ихээхэн хэмжээгээр нөлөөлж байгаа гаралт өндөртэй тэр өвчлөлтүүд байна. Энэ чихрийн шижин, цусны дарал ихсэх гэх зэрэг энэ өвчнүүдийн талаар бас бид нар авч үзэж байгаа. Mongolia to include diabetes, hypertension. Гамшигын үед одоо олон хүн одоо гэмтэл авсан үед яаж ирэмлэн ангилах вэ? Түүнийг одоо хэрхэн ангилж ямар тусламж үзүүлэх вэ гэдэг талаар бас харилцан туршлагаа солилцсон. Энэ дээр бол Монгол улсын хэмжээнд одоо яг
дөрвөн ангилал байдаг. А энэ ангиллыг бас Америкийн нэгдсэн улс бас давхар хэрэгжилж байгаа юм туршлага байлаа. Тэгээ энийг харилцан сорилцож бас санал бодлоо солилцсон сайхан сургалтуудыг хийж байна. Энэ үеэр болцошгүй гамшиг осол аюулт үүсгэлийн үед эрүүл мэндийн байгууллагын эмч мэрэгчлэтнүүд нэрвдэгсдийг ирэмблэн ангилах, эмэлгийн анхан болон яралтай тусламж үзүүлэх тухайн улс орон нутагт тохиолдож байсан гамшигын үед нэрвдэгсдтэй хэрхэн ажиллаж байсан талаараа харилцан туршлага солилцож байна.